Асан умын сайтаас 2025 онд болж өрнөсөн томоохон улс төрийн шийдвэрүүд буюу улс төрийн дуулаануудыг энэ хэсэгт та бүхэндээ томилон хүргэх гэж байна. Энэ жил оюутны засгийн газрын үед ураны гэрээ хилцээрийг хийж улсын хурлаар оруулсан нь томоохон хилцээрийг эхлүүлсэн үйл явдал тохиосон. Хүүгийнхэн тансаг хэрэглээний орлогыг нотолж чадаагүйгээр огцор амархан жагсаалын үеэр суудлаасаа хөндөрсөн ерхий сайд оюун эрдэнэ энэ үл нэг тийм том асуудал биш. Оюун эрдэнэ сайдын дуулааны араас олон улс төрийн томоохон үйл явдлууд өрнөж эхэлсэн байдаг. Арслан намын дараагаар улсын хурлын гишүүн цогт гэрэл сонгогдсон. Тун удалгүй Монгол Ардын намын даргын сонгуульд дэвшгээ мэдэгдэж хэвлэн урал зарласан амар баясгалан даргын асуудлаас үүдэн Монгол Ардын намын даргын төлөөх тэмцэл ширүүхэн эхэлсэн. За нэг талд Зандан шатар дарга, нөгөө талд амар баясгалан дарга нар өрсөлдөж явж байсан ч намын даргын сонгуулийн хугацаа болохоос өмнө амар баясгалан замаасаа холдуулсан нь томоохон дуйлаан болж өрнөсөн байна. Намын даргын төлөөх тэмцэл ерөөдөө даамжирч төрийн алба тэр чигтээ ганхаж талцал хуваагдал нийгмийн бүх шатанд дээд зөвхтэй хүрсэн нь иргэдийг бухимдуулсан үйл явдал болсон байна. Улс төрийн бужигнаан засгийн газар огцорсон үйл явдлаар өрнөсөн ч түүхэнтэй анхудаа үндэсний аюулгүй байдлын 3 томоохон гишүүний 20 суудлаасаа хөндөрсөн үйл явдал болсон учраас үндэс хуулийн цэцтэр яаралтай гормоор хэлэлцэж улсын хурлын тогтоолыг хүчингү тооцсон. За учир нь гэвэл засгийн газрын тэргүүн буюу ерхий сайд улсын хурлын дарганад үүрэгт ажлаа хүлээлгэн өгч улсын хурлын томоохон суудал эзэнгүй байсан энэ үеүүдэд улсын хурл буюу засгийн газар тэр чигтээ эзгүй байж үндэсний аюулгүй байдлын хэмжээнд яригдсан асуудал түүхэнтэй анхудаа болж өрнөлөө. Эцэст нь Монгол Ардын намын дараагаар оюун эрдэнэ ерхий сайдын засгийн газрын үед засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараагаар ажиллаж байсан учраас сонгогдож давхар улсын хурлын даргын судалд суусан үйл явдал болсон. Төрийн дэд албан тушаалтнууд солигдсоноос үүдэн цагдаа ерхий газрын дарга бригадийн генерал сүүх болд ажиллаа өгч түүний оронд ерхий сайдын зөвлөхөөр буюу улс төрийн албан тушаал хашиж байсан гэж шүүмжлэлд өртсөн болд генерал томилогдсон. Нөгөө талд шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дараагаар ажиллаж байсан бригадийн генерал Нандин болор ажиллаа өгсөн. Түүний оронд дэд дараагаар ажиллаж байсан нам сан турандаа томилогдсон ажиллаж байгаа. Мөн гайл ерхий газрын дараагаар ажиллаж байсан бригадийн генерал Отхон жаргал үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж түүний оронд хараахан дарга томилогдож амжаагүй байгаа юм байна. Харин авилгалаа тэмцэх газрын даш даваа болон тагнуулын ерхий газрын дарга бригадийн генерал Одонбаатар нарын суудал хөндөгдөөгүй хэвээр байна. За монголчууд оюутлахын гэрээг үзэглэж хэрэгжүүлж ирснээс хойш нийтдээ 16 жилийн дараа буюу энэ жил оюутлахаас хянан шалгах төр хорог байгуулан ерхий сонсголт явуулсан нь олон асуудлыг нийгэмд ил болгосон томоохон үйл явдал болж тохиож өрнсөн. Энэ дотор би Монголын ашигын төлөө явж ирсэн гэсэн хүмүүс бүгд худлаа ярьдаг. Энэ 16 жил 30 жилийн чи хагас өнгөрлөө ш. За ерөнхийдөө заяа. Оюутлага өнөөдөр Монголын ард түмний өнөөдөр тийм ээ. Үнэхээр баярлаг. 3 жилийн өмнө дэд сайдгүй болох шийдвэр гаргаж байсан Монгол улс энэ жил Зандан шатны засгийн газрын үед дахин 16 дэд сайдыг томилсон нь томоохон шүүмжлэл өртөөд байна. За тухайлах юм бол 16 дэд сайдыг ард иргэдийн санхүүгийн хүнд үед цаг үеийн олоогүй шийдвэр гаргасан гэж үзэж Арслан намын дарга цогт гэрэл нарын тэргүүтээ Арслан намын бүлгийн гишүүд 16 дэд сайдыг эргүүлэн татахгүй бол засгийн газрыг унах асуудлыг дахин хэлцүүлж улсын хурлаар оруулна гэх үйл явдлууд энэ сар өрнөж байна. 2025 оны сүүлийн сар буюу энэ 12 сар төсвийн орлого ерөөхдөө тасарч төрийн байгууллагууд болон хувийн байгууллагуудын олон байгууллагын даасыг хааж гүйлгээг хязгаарласнаар нэлээд бухимдалтай 12 сар ерөөхдөө шовтарч энэ он ерөөхдөө ингээд улс төрийн нэлээд ширүүхэн үйл явдлуудаар дүүрэн болж өнгөрч байна. Монголын манд батрыг